би гурван тодорхой зүйл асууя. Нэгдүгээрт нь Улаанбаатар хотын утааг би 50% бууруулж ил амжилттайсэн 80%. Анч хүч төр ажиллаж байгаа. Халтар сайд 85 дугаар микрофон. Санал гэж тайлбарлаж байна. Заах. Аа. Тэ өндөр өргөн гэдэг энэ сүүлийн үед нөгөө том аврын ачааны машинууд ялангуяа дорнод тентигээс өвсөх тэмэрлж байна. Ялангуяа өндөрхөөс илүү өргөний асуудлууд байна. Тэгээ манайхаас одоо автерийн юу зам тэрийн хөдөлгөөний төвөөс баг гараад энэ замууд дээр ажиллаж байна. Зөв хүндрэл бас байна. Залуу одоо тэгээ тэр холоос явж байгаа нэг одоо буулга гэж хэлэх нь хэцүү. Буулах хүн байдаггүй. За тэгээд ямар ч байсан одоо хөдөлгөөнөө зохицуулаад яваарэ гэдэг зааврыг өгч байгаа. Ер нь одоо цааш тавал бид нар хэлчих. Одоо ингээд 7 өдрийн дараа юм уу ер нь энэ стандартаа барьж явъя л гэдэг чиглэлийг барьж байна. Шалгалт бол одоо үзлэг бол гараа явж байгаа зам даа. Хүн дааци машинууд дээр ч гэсэн одоо явуулын бүх ажиллаулж байгаа. Дааци хэтрүүлтүүд бол бас байна. Гэхдээ хууль эрх зүйн орчин дээр бас бид нар эргэж харах зүйлүүд байгаа юм байна. За мөхөөгөө юм чинь. За би улсын онцгой комиссын дараа нийслэлийн удирдлагуудаас гурван асуулт асууя. Нэг нь Улаанбаатар хотын утаа өнгөрсөн жил 50% буурсан. Энэ бол үнэхээр чухал ач холбогдолтой байсан. 80% бууруулах болцом бүрдсэн хിവэрэ байгаа юу? А энэ дээр нөгөө түгээлтэн дээр асуудал байсан. 4-5 шуудаагаас илүү өгөхгүйгээс болоод бас энэ асуудлыг үүсгэжсэн. А дээрэс нь утаа шүүгчдэр асуудал үүсэт байгаа. Энэ асуудлуудыг шийдсэн үү гэдэг дээр нэгдүгээр хариулт авъя. Хоёрдугаарт нь төгжрлийн асуудал байна. Энэ нийтийн тээврийг үнгүй биш харин үн цэнтэй тохилог аюулгүй тэгээд парк шинчлэгийг хийе гэсэн асуудлыг би бүлгийн хурал дээр бас энэ асуудал яриад өнөөдрийн энэ засгийн газрын сонсох цаг дээр төгжрэлтэй холбоотой асуудлыг ярих ёстой гэдэг ингээд санал болгоод бас орж ирж байгаа. Тэгэхээр та бүхэн маань төгжрэлийг энэ тэгш сондгоо тоогоор явуулах нь бол за энэ нэг эхний зүгээр амар гарц байх. Игтээ энэ бол шийдэл биш. Тэгэхээр шийдлийг яаж харж байгаа юм бэ? Нийтийн тээвэр Японы хөрөнгө оруулалтаар хідэн автобус оруулж ирснээс хойш парк шинжлэхтэйгөө 80 орчим хувийн хуучирсан тахгүй иймэрхүү байнал та. Тэгэхээр одоо энэ дээр төсөв нийслэл улсын төсөв хилцэхэд ер нь энэ төгжрэлийг дөрвөлтэй нэг үсэн шийдэх гарцыг та нар ер нь олсон уу? Энэ дээр нэг хариулт өгөөч гэж хэлмээр байна. За 3 дахь зүйл нь манай Чингэлтэй дүүргийн 7-р хороонд Монгол улсын хэмжээнд жишг болсон 200 айл өрхийг хамарсан 5 инженерийн шугамыг холбосон сервис центр гэж бий болсон. Үнэхээр одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт гадаадын зээл тусламжаар бодит ажил хийж болдгийг бид нар бол анх харуулсан. Өнөөдөр үнэхээр тэр айлууд бол өөр болсон гудамж талбай тэр айлуудын амжиргаа төвшингээд энэ өөрөө одоо жишг болоод нийслэл аймгийн төвүүдэд энэ дэд бүтцийн төвүүдийг бий болох эхлэл тавигдсан юм а. Одоо харин энийг цаашдад хариуцаад аваад явах болохоор нийслэл өөрөө энийг анханасаа эхлүүлж хариуцсан одоо хариуцаад явах ёстой. Гэтэл өнөөдөр тэр айлууд маань хүүтэн одоо халуун дулаан усанд ирж чадахгүй юм уу? Бас нэг доголдол гараад байна. Ягаад гэвэл нөгөө компани ажиллаа өгсөн одоо би энийг хариуцахгүй гэдээ ингээ хаяад явахд бараг бэлэн. Энийг нийслэл өөрөө хариуцлагатайгаар авч явах ёстой. Өнгөрсөн үйл бид нар тэр ёстой нэрээ өөрөө бараг тэнд нь очиж хонхын шахчааж тэр компанийн чихнээс хонх уйжээж нийслэлийн удирдах хүмүүстэй гэр бүлийн тэр гэр хорооллын дахин төлөвлөлтийн газрын хүмүүсийн дуудаж ирж хариуцлага тооцохын тооцчиж өвлийг давсан. Одоо ингэж давахгүй баймаар байна. Нийслэл хариуцсан юм а хариуцсан шиг хариуцах хэрэгтэй байна. Би Бат уйсгалын дараа ган төмөр дараа хоёр тарын сүүлийн үед энийг хилээд ажил аваа урагштай явж байна. Тэр одон чойжлгой очиод аваа юмнууд хөдлөгч дээ. Тэгхтээ өмнө талсан тэр нэг жилийн доторх өөр Улаанбаатар цахилгаан төгөөх станц ус сууг. За зарим нэгэн засвар гээд нэг 200 орчим сая төгрөгийн асуудал байна. Энэ өр төлбөрт иргэд ямар ч буруутай биш. Яагаад гэвэл нийслэлийн хэсэгчлсэн инженерийн шугам сэлжээ тэр удирдах газар энийг авч яваал нийслэл нь хариуцсан хүн ажиллаа хийгээл. Тэгээ тэр иргэд нь өөрөө сарынхаа ус дулааныхаа төлбөрийг бид төлөхөд билээ. Гэхдээ аваагүй байж өнөөдөр би даарах эсгүй штэ гэд 10 сарын 1 одоо өнөөдөр 2 би тэр хүмүүсийн эхнээс нэг 40 орчим хувь нь бол дулаанаа аваад цаана бас үлдсэн хүмүүс байна гэдэг. Бид хийсэн ажлаа үр дүнтэй их цааш нь өргөжлүүлж хэрэгжүүлмээр байна. Энэ нэг хөрөнгө оруулалтыг энэ олон хүнийг ийм хувьсгал хийсэн ажил хийжээд өнөөдөр хариуцах эзэн улс нь өөрөө хариуцаад авч явчаад тэр хүмүүсийг орон сууцны айлууд 10 сарын 1 дулаанаа аваад усаа аваад явдагтай адилхан гэр хороололд хашаандаа сайхан амьдарч байгаа инженерийн тэм 5 шийдэл бүхий хувьсгал хийцэн айлууд яг адилхан байх ёстой. Тэгэхээр энэ хийсэн шин ажлыг өргөжлүүлж үр дүнд хүргэж иргэд хохирохгүй байх тал дээр нийслэл одоо яг юу хийж байна?
Би энэ асуудлыг өмнө 7 хоногч бас тавьсан байгаа. Тэнд айлууд дараад ихэлсэн байна. 200 айл өрхийн цаана 700-аад хүмүүс байна. Тэнд нялх нойдын хүүхэд настай буурлууд байна. Тийм учраас энэ асуудлыг энэ 7 хоногт, ирэх 7 хоногт шийдэж дуусгаж тэр айлуудын дулааны өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр Батбай сахлын дарга улсын онцгой комисс байна. Ган төмөр дарга та бол бас энэ дээр өнөхөө санаачлагтай ажиллаж байгаа би баярлж байгаа. Одоо яг өнөөдөр та бүхэн маань зурагт хараа тэр хүмүүс маань сууж байгаа хөлдсөн хүмүүс маань төр нийслэл энэ хариуцсан юм аа эзэн шиг хариуцаад одоо тэр дулааны өгөөд үүссэн үр төлбөр болох тэр 100 гаруйхан сая төгрөгийн энэ асуудлуудын тэр түгээхэд усан хөлт нь өгөөд энэ асуудлыг цэг тавьад шийдэд өгөөч. Би энэ дээр маш тодорхой хариулт авахыг хүсэж байна. Энэ ч гэсэн нийслэлийн үйлчлэлтийн бэлтгэл ажлын нэг хэсэг гэж харж байгаа. Энэ гуравт одоо тодорхой хариулт авъя гэж бодож байна. Баярлалаа. Төсөлд дараа 93. За, энэ чинь гүшүүний асуултанд хариулъя. Би сүүлээс нь хариулъя юу. За, Чингэлдээ дүүргийн 7-р хорооны иргэд болон тус одоо тойрог сонгогдсон гүшүүдээс бас энэ сервис центр буюу үйлчлэгээ үзүүлж байгаа газартаа холбоотой бол бамтлууд ирсэн. Энтэй холбогдуулаад 10 сарын 1 буюу өчигдөр улсын нийслэлийн онцгой комисс суралцсан. За, энэ яагаад энэ асуудал үүсээд байгаа гэхээр нэгдүгээр сервис центрийн нийт одоо хэрэглэгчд бол бүрэн одоо авагдаагүй байгаа. Тэгээ энэ хэрэглээний байдлаас нөгөө тэнцвэрт бус байдлаас тарифын одоо зөрүү гарч нөлөнгийн өр үүссэн байгаа. Нэгдүгээрт өр, хоёрдугаарт засвар үйлчлэгээ бүрэн хийгдээгүй орхигдсон юм асуудал үүссэн. Тэгэхээр одоо өчигдөр онцгой комисс дээр Улаанбаатар хотын ерөнхий менежер ган төмөр дараа галбын эсвэр энийг танилцуулах үүрэг аваад танилцуулаад шийдвэр гарсан. Нэгдүгээрт өрийн асуудлыг бол нийслэлийн төсвөөс бол шийдвэрлэхээр болсон. Энэ бол ус цахилгаан хоёр байгаа. За, хоёр дахь зүйл бол энэ барьцаа хөрөнгө асуудлаар энэ одоо иргэдийн орхигдоод хаягдсан асуудлыг тус компани барьцаа данснаас гаргаж маргааш албан ёсоор ажиллах нь эхэлнэ гэдгийг албан ёсоор хэлье. За, нэг дахь асуудал бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд нэг томоохон асуудал үүсэж исэн бол энэ агарын бохирдлоо. Энийг 2018 оны 2 сарын 28-ны өдөр Монгол Улсын Засгийн газрын 62 дугаар тогтоол гарч түүхийн үрсийг 2019 оны 5 сарын 15-наас ахлуулаад Улаанбаатар хотод нэвтрүүлэхгүй байх хэрэглэхийг хориглох ийм одоо шийдвэр гарсныг өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол буюу энэ жил 2 дахь жилдээ одоо түүхийн үрсийг хориглож сайжруулсан түлшээр орхож байна. За, өнгөрсөн жилийн дүн бол 50 гаруй хувьтай агарын бохирдол бол буурсан. За, ирэх жилийн ирэх 4 жилийн бас хугацаанд 80% төрөх Монгол Улсын Засгийн газрын мөрийн үйл ажиллагааны хөтөлбөрт туссан байна. За, энэ бол нэгдүгээрт зөвхөн одоо сайжруулсан түлшний асуудал биш ээ. Нэгдүгээрт ахын хөргөлөний гарч байгаа бохирдол, хоёр дахь нь автомашинаас гарч байгаа бохирдол, гурав дахь нь томоохон одоо дулаан цахилгаан үйлдвэрлэж байгаа байгууллагууд. За, өнөөдрийн байдлаар бол нийтдээ 2776 одоо том аврын зуух ажиллаж байгаа. Энийг түрүүн шадар сайдын мэдээлэлдэр бол орсон. Одоо 22 байгууллагын 214 халаалтын зуух бол түүхийн үр сэргэлэхээр байж байгаа. Тийм учраас энэ зөвхөн ганцхан одоо ахын хэрэглээний их үсэр биш. Ахын хэрэглээнээс үүсэж байгаа бохирдлыг бол бид нар өнгөрсөн хугацаанд бол 50 гаруй хувийг бол бууруулж чадсан. За, дээр нь дулаан цахилгаан буюу эрчим хүч үйлдвэрлэгч байгууллагуудыг үе шаттайгаар цахилгаан толбох, хийн хэрэглээнд нэвтрүүлэх, төвлөрсөн дулаанд одоо холбох, цахилгаан холбох гэсэн ийм одоо асуудал байна. За, одоо гуравт нь нэг зүйл нэмэгдэж байгаа. Ялангуяа жилийн 4 үйлрэлд одоо орчны бохирдлын асуудал байгаа. Нэгдүгээр тоосчлтын асуудал, хоёрдугаарт өрхийн одоо бас дэд бүтцийн одоо хязгаарлагдмал байдлаас үүсэж байгаа энэ бохирдлыг бүхэлд нь нийлүүлээд ирэх 4 жилийн хугацаанд 80% хүртэл бууруулахар ийм зорилт тавьсан байгаа. За, хоёр дахь асуудал бол төвжирэлтэй холбоотой асуудал байгаа. За, төвжирлийн асуудал бол үндсэндээ бол ганцхан автомашин ихтснээс биш, хэд хэдэн одоо хүчин зүйл байгаа. Нэгдүгээрт өнөөдөр Улаанбаатар хотод бол нийтдээ 10 сарын 1-ний байдлаар дүн мэдээг авч үзэхэд 604,000 автомашин бүртгэлтэй хөдөлгөөнд орж байгаа. Ингээд аваад үзэхээр нэг хүнд
үндсэндээ олон улсын дундад төвшин байгаа. 1000 хүнд ногдох автомашин 130 хүрэхэд үндсэндээ хязгаарлалтанд орж эхэлдэг. 1000 хүнд ногдох автомашин 200-аас 250 хүрэхэд үндсэндээ бүр хөдөлгөөний зарим үед нь бүр зогсоох юм уу? Ийм байдал үүсэж байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн статистикаар бол бараг 1000 хүнд ногдох тоон 330-45 явцсан. Тэгэхээр манайх бол энэ хоёр арга хэлбэрийг бол хоёулангийн хэрэглэхээс өөр арга болж байгаа. Тэгэхээр хит хитэн зүйлдер бид нэр чиглэл авч байгаа. Нэгдүгээр автозамын болоод замын байгууламжтай холбоотой хит хитэн одоо арга хэмжээнүүд байгаа. За хоёрт нь бол автозамын томоохон одоо төслүүд буюу манай онцлогтой холбоотой хөндлөн дундуур нь явдаг төмөр замтай уулзрас бол сүү. За тодорхой хариулт нэм. Гүцэг хариулчих. 80-93. За автозамын тодорхой хэд хэдэн томоохон төслийн хүрээнд бол хөндлөн гарж байгаа огтлцож байгаа төмөр замаа давуулах юм уу, доогор нь оруулах гэсэн томоохон төсөл. За дээр нь парк шинжилтийн асуудал байгаа. За парк шинжилтийн одоо тодорхой хөрөнгө оруулалтыг авч үзвэл ирэх 2 жилийн хугацаанд үндсэндээ 900 гаруй тээврийн хэрэгсэл хуулиар тогтоосон стандартыг давж чадах болж байгаа. Ирэх жил ихэ 500 орчим автобус 12 жил нь дуусна. Дараагийн жил нь дараагийн үлдсэн 500 дуусна зогсно гэсэн. Тэгэхээр нийтдээ зөвхөн өнөөдрийн байгаа ханшийн тооцоололоор авч үзэхэд бол нэг 600 орчим тэрбум төгрөг байж ич бид нар ирэх 2 жилийнхаа парк шинжилтийн одоо асуудлыг ярих болж байгаа маа. За замын хөдөлгөөний оновчтой систем, зохион байгуулалтын оновчтой систем байгаа. Ингээд нийтийн тээвэр гэсэн хэд хэдэн одоо чиглэлтэй байгаа. За эдийн засгийн болоод эргэцүүн одоо тодорхой зохицуултууд авах хэвээр. Өнөөдөр манай нийт 604,000 автомашины үндсэндээ 60% нь бараг 70% нь 10-аас дээш жилийн насжилттай. Дээр нь бараг тэр хэмжээгээр буруу одоо талдаа өрүүлтэй ийм автомашинууд байгаа. Өнөөдрийн засаг даргын зөвлөлийн хурал дээр мэдээлэл авахад үндсэндээ 60-аас илүү хувь нь өнөөдөр автозам ашигласны төлбөр, татвар хураамжаа төлөөгүй, даатгалаа төлөөгүй, үзлэхт ороогүй ийм одоо хөдөлгөөнд явж байгаа гэсэн мэдээлэл байна. За, тулан дөржийн тогтсрын гүшүүн.